За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Намайг үздэг хүмүүсийн 100% нь subscribe, like дардаггүй юм билээ. Намайг үздэг хүмүүсийн 100% нь like, subscribe дардаггүй юм билээ. Зүгээр нэг жоохон танилцуулга явуулъя зөө. Тэгэхгүй бол та нар намайг юу тоохгүй юм бэ? Like, subscribe юу дарахгүй байгаад байдаг юм байна. Тэгээд 900 гаруй цаашаа нэвтрүүлэг гэж 900 гаруй цаашаа цуврал маань stand up-ийн тэр маань ахгүй юу. Одоо нөгөө нэг хоёр part дээр нь ахгүй юу. Ганц ганц like байвал part 3-ыг хийнэ за юу. Ганцхан like дараал болоо. Тэгэл part 3 за юу. Болчих үстий. Та нарт ашигтай, надад ч ашигтай. Тэгээ subscribe дараад өгчвөл болоо за юу. Намайг үздэг хүмүүсийн 100% за юу. Like, subscribe юу дардаггүй юм билээ. Тэгээ би гадаа байна. Йоо, энийг би аймар удаан зүүж байна. Ийм voice юм байна. Данч надаа gold байхгүй юм байна. Тэгээд гоё like, subscribe тэгээд дараад өгчүү. Надад ч ашигтай, та нарт ч ашигтай. Та нарт юугаар ашигтай гэж миний хувьд хартай бичлэгийг үзэх нь та нарт ашигтай. Харин та нарын дарсан like чинь надад ашигтай. Би баярлна. Тэгээ зуны амралт эхэлсэн болохоор өдөр шөнөгүй бичлэг хийж чадна. Өдөрт 2 3 удаа бичлэг хийсэн. Би нэг 2 хоногийн өмнө бичлэг YouTube хийсэн. Тэгээ нэг subscriber байхгүй. Ганц ч байхгүй, like ч байхгүй. 2 хоног гэдэг чинь урт хугацаа шүү дээ. 24 цаг. 48 цаг би хийлээ. Үзэлт нь яг нэг хоёр байна. Тэрнээс бусад нь бас арай л. Намайг үздэг хүмүүсийн, за би давтаад хэлье за юу. Намайг үздэг хүмүүсийн 100% нь like, subscribe ер дардаггүй юм билээ. Тэгээ намайг дэмжиж like, subscribe дараад өгөөрэй. Би баярлалаа шүү. Тэгээд stand up-ийн байхгүй юу? Энэ цуврал эхлүүлж байгаа за юу. 900 гаруй цаашаа гээд тэрний part 1, part 2-ыг үзээд тэгэнгүүтээ тэрэн дээр like, subscribe дарчих за юу. Ганцхан like дараал би part 3 нь хийнэ за юу. Окей за юу. За. Энэ бичлэг дээр ч бас like, sub дараарай. Тэгээ ер нь бол миний бичлэгүүд дээр байхгүй үзсэн бичлэгүүд дээр маань like, sub дараад өчөөрэй гуйж байна нөгөө эхний бичлэг. Илээ нэг Roblox дээрх нэг юм нэг дээш авираад исэн мэт дээ. Тэрний ахгүй part 1, part 2-ыг би мэддэггүй байсан байлээ. Мэддэггүй гэж хийсэн л дээ. Гэхдээ буруу юм дээр нь тавьсан байлээ. Тэгээ тэрийг миний юу илээ ухаж түнхэж байхад нэг юм олж үзээрэй за юу. За, баярлалаа. Баяртай. Like, sub энэ дээр бас дараарай. Хайртай шүү.